Оргил цаг мэдээллийн хөтөлбөр зочны цагаар үргэлжилж байна. Тэгэхээр өнөөдөр Монголын эдийн засаг хямарсан мөн улс төрч хямрал бий болжээ гэж одоо ер нь харж болохоор байгаа. Олон үйл ажиллагаа араараасаа одоо үргэлжилсээр байгаа. Тэгвэл бид өнөөдөр улс төрд өрнөж байгаа энэ үйл явдлуудын талаар тодруулахаар улс төр судлаач Мигмар Сүрэнг студидтэй уурсан байгаа. Танд оройн мэнд хүргэе. Оройн мэнд. Тэгэхээр юуны өмнө ярилцлага би одоо өчигдөр маш их анхаарал татсан үйл явдлаас эхлэе гэж бодож байна л да. За улсын хурлын одоо зарим гишүүдийн гар утасны дугаарыг ашиглан газрын тухай болон одоо мөн Bank of China цаашлаа царийн асуудалтай холбоотойгоор мессеж илгээсэн асуудал өчигдөр анхаарал татсан шүү дээ. Таны хувьд ер нь улс төр судлаачийн хувьд ер нь энэ ямар зоригтой байсан гэж харж байна. Тийм энэ зүгээр ер нь бол их хөгийн буюу их марзын болж илээ л дээ. Улс төрлийн гишүүдийн дугаарыг ашиглаж тээ. Нэлээ улс төрцөн мэдээллийг хүмүүст хүргэсэн юм шиг байна. Нэг талаараа нөгөө талаараа тэр дороо засгийн газар тэр хоёрын 22 цагт сэтгүүлчдэг дуудаад мэдээлэл хийж илээ л дээ. Ер нь 7 сарын 2008 оны 7 сар 1-ээс хойш нэг ингэ засгийн газар их яралт оруулж байгаа зүйл үлээ санахгүй байна. Тэд шүн ирсэн тэр мессеж нь бол манай хүүхдийн дугаар дээр одоо MobiCom-ын хүүхдийн дугаар дээр 95 гэсэн тэн дээр хүртэл их цочоосон мессеж ирж илээ. Тэгээ тэр талаараа марцсан. Нөгөө талаараа бол яг манай улс төр өөр гудамжны улс төрөнд дуусаад дараагийн технологийн шат одоо цахим нөхцөл рүү орсон шиг байна. Твит дээр фейсбук ч гэдэг юм уу тэрийг ашиглаад олон нийтийн мэдээлэл хэрэгслэн гэж ус төржтөг ийм нөхцөл байдал руу орсон. Одоо тэгээ бүр тэр нэлийн технологийн нарийн гаднаас утасны дугаарыг ашиглаж тээ ус төрийн мессежийг хүмүүст хүргэдэг нэг юм талаар. Зөвхөн мессежийн агуулгын жоохон болохоос технологийн нэлийн дэвшилтэй гэж онцлогийг нь хэлж болох юм л да. Ер нь бол хоёр улсаас илгээсэн ч гэсэн тэр нь Монгол удаа үгийг галглаад монголчуудад илгээсэн цаанаа бол ямархуу байгаа вэ гэдэг нь монголчуудад одоо хийсэн гэдэг харагдаж байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө энэ ямар үр дүн авчрах вэ? За одоо энэ ч нэг тийм үр дүнтэй зүйл биш болов уу гэж би бас өөр сошиал нэтворк дээр хэлчлээ. Тухайл бид нэг тийм нийгэмд тэр мессеж нь бол нэг юм дорого өгөх зорилготой байсан юм шиг үлээ. Тэгэхдээ тийж дорого өгч чадаг бол тэрэнтэн засгийн газар бас цочж яаж байгаа нь бас жоохон хөвгийн юм гэж харж байгаа юм л да. За дараагийнхаа асуултыг асуулах нь Монгол Ардын хувьсгалт нам Арчилсан нам 2 хамтран ажиллах гэрээн дээр шинжил хийсэн бас асуудал байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол Ардын хувьсгалт намын дараа инх баяр их орондоо буухдаа нэгэн үгсийн ярилцлагандаа хэлэхдээ би бол ямар нэгэн улс төрийн зорилгогүй ирсэн гэж хэлж байгааг би яг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэж байснаа санаж байна. Тэгвэл одоо ингэж хэлж байсан гэрээ одоо шинжилсэн хоёр бол шал хоёр ам одоо үйлдэл хоёрын зөрсөн асуудал болчлоо шүү дээ. Энэ дээр та ямар тайлбар хийх вэ? За энэ хүн чинь ер нь бол 90-аад оноос хойш улс төрд орсон. Монголд 20 гаруй жил хамгийн урт хугацаанд улс төр нөлөө идэвхтэй оролцоотой тий улс төрд нөлөөлж байгаа одоо улс төрийн зүтгэлтний нэг л дээ. Тэгээд энэ хүн мэдээж санамсаргүй хэрэг ямар нэг улс төрийн зорилго агуулж ирсэн нь амар ойлгомжтой. Ягаад тэгэхээр бүлгүтэн улсын хурлдах бүлгийн бүлэгтэй намын дарга хүн шүү дээ. Тийм учраас тодорхой зорилготой ирсэн. Тэгээд тэр зорилгосон сая олон нийтийн мэдээлэл хэрэгслээр дамж байгаа тэр гэрээтэй холбоотой асуудал байна л гэж харж байна л да. Ер нь бол энэ шинжлэлийн одоо хамтран ажиллах шинжлэл гэрээгээ шинжилсэн мөн одоо эдийн засгийн уналцаашлал одоо бондын үр гэх мэтчлэн асуудлаас болоод ерөнхий сайдрыг огцроо гэсэн шийдвэр одоо шаардаад байгаа шүү дээ. Тэгвэл ерөнхий сайд огцорсноор эдийн засгт ер нь манай улс төрд ер нь ямар ашигтай байх юм? За ер нь эдийн засгийн нөхцөл байдал сүүлийн 2-3 жил төртөө дэргүй хангалттай доош орчлоо. Хариуцлагатай зүйл засан газрын энэ талбарт хариуцлага тооцоор болчлоо л та. Тэгээд одоо засгийн газар өөрчлөгдлөө гээд нэг тийм үр дүнтэй нөлөөтэй байхгүй цаашдаа үржилж ажиллаач гэж нэг тийм одоо юу гэдэг үр нөлөөтэй ашигтай зүйл бол гарч ирэхгүй л гэж харж байгаа юм л та. Та улс төрчийн үед бас харж байгаа хэл та бас сая бол шинжлэх ухааны газар сайд нараа цомгтгоод бас шинжилгээ тавьчихлаа шүү дээ. Энэ нь одоо улс төрчийн нүдээр одоо ямар өнцгөөс харж байна? Алтайгийн засгийн газар нэг онцлог бол нэлээд улс төрийн тактикийн тоглолт сайтай. Тухайн нөхцөл байдлыг тохируулсан мессежүүдийг хурдан гаргаж ирдэг тий. Өөрийнх нь нэр хүндийг тогтоохч юм аварч үлдчих гэдэг юм эсвэл засгийн газрыг үргэлжлүүлж ажилуулах талаар бас тухайн нөхцөл таарсыг сонирхолтой хүмүүсийн анхаарал татсан тийм зүйлүүдийг санал болгодог. Яг тэрний нэг нь л сайн тэр бүтцийн өөрчлөлт гэж харж байгаа. Тэгээд мэдээж тэрийг тухайл бол сая төсөв хилцэгтэй холбоотойгоор яг давхар оруулж ирлээ шүү дээ. Тийм. Яг түнтэй холбоотой төсөв хилцэг нүрэ гацч магадгүй. Тэгээд бас эргүүлээд тэр нь улсыг урал одоо юу гэдэг юм. Тарах нөхцөл рүү орох учраас төсөв хилцэж чадахгүй учраас засгийн газар хилцгээс арга байхгүй гэдэг тактикуудынс яг зэрэг оруулж ирсэн болов уу гэж харж штэ. Тийм. Тийм учраас ерөнхийдөө засгийн газар одоо Алтайгийн засгийн газар бол дахиад унахгүй байх такт дараагийнхаа тоглолт руу орж ингээд түүнтэй холбоотой сайн гэрээсэн байгуулагдж байгаа л 2 жил явах цаатай тийм үү? Та сая төсөв гэж дурдлаа шүү дээ. Ерөнхийдөө одоо ирэх жилийн төсөв ямар хуу болж байна? Таний хувьд одоо юу гэж бодож байна? Өмнөх жилүүд ихээс одоо их хэр өөрчлөгдсөн байна? 2010-аад оноос
манай төсөвчлөлийн нэмэх болонстой гарч ирсэн. Энэ бол бас сүүлийн 20 гаруй жил болж исэн үеийн том үйл явдал. Одоо бол хас болонстой гарч байна. Тэгэхээр энийг одоо яаж нөхөх вэхэр хэцүү болчлоо. Одоо гадны хөрөнгө оруулалт зогсчлоо. Тэгээ одоо бондор гэж байгаа. Тэгээ бондын зарцуулт таны болж байгаа нь тодорхойгүй. Яг нь засгийн газар одоо юу гэдэг нь засгийн газар огцрох нэг онцлог давуу тал гэдэг юм уу? Тэр нь бонд хаана юу зарцуулагдсан бэ гэдэг нь хянах болцоо гарч ирх юм. А тэр нь ч бол өөр нэг эдийн засгт бол үнэхээр том чухал нөлөө үзүүлээд тийм үр нөлөөтэй зүйл бол гарахгүй л гэж одоо тагж хэлхилээ юм л да. Ер нь бол судлаач хүний хувьд танаас нэг зүйлийг тодруулмаар байна л да. Бочин гишүүн одоо үндсэн хуульд одоо өөрчлөлт оруулах хэрэгтэй гэж байгаа тий. Хэд хэдэн гишүүн бас дэмжиж байна. Одоо улс төр судлаачийн хувьд ер нь үнэхээр үндсэн хууль надаа гар хүрэх шаардлагатай. Үндсэн хууль маань батлагдаад 20 гаруй жил болчлоо. Тэгээд энэ хугацаанд бас нөгөө улс төрийн тогтолцоотой холбоотой янз бүрийн хямралч гэдэг юм эсвэл сөрөг үзүүлэлт нэлээ гараад эхэлсэн. Тэгээ энийг бол нэлээ тохилцоо толботой, үнцүүл толботой гэж судлаачдын хувьд ойлгож чинь одоо улс төрсөн ч бас тэгж ойлгож чинь. Тийм учраас зарим нэг талаараа бол үнцүүл дүүршилт оруулах шаардлага бий байх гэдэгт бол санал нэг байна. Тухайлбал нөгөө давхар дийлэнх асуудал ч өөр үнцүүл төр тусгацсан асуудал тийм үү. За мөн төрийн албаа хаагчийн асуудал, за орон нутгийн засгийн толботой асуудал гээд эргүүлээд үнцүүл хуулийн хувьд тогтолцоогоо дахиад нэг боловсронгуулах, сайжруулах, засах инновацийн асуудал одоо бас тулж гарч ирээд байна гэдэгт би санал нэг байна л да. За бас нэг зүйлийг тодруулмаар байна л да. Олон жил одоо дуншсан царийн асуудлууд өчтөрийн үед бол шийдэгдчих шиг байна. Нэг тийш олчих шиг боллоо. Ямар ч тач одоо өргөн болон нарийн царийг болов тавхаар боллоо шүү дээ. Ингэснээр энэ асуудал одоо иймэрхүү байдлаар шийдэгдснээр цаашдаа улс төрчдийн дундхын царийн асуудал ер нь намжна гэж та харж байна уу? Яг нь ерөнхийдөө үндсэндээ намсан тийм том дид үтцсийн асуудал дээр нэг дөрвөн шат дамжт юм шиг байна. Нэгдүгürt нь бол тухайн дид үтц буюу одоо юу төмөр замч гэдэг юм уу те хоолооч гэдэг юм өнтэй холбоотой санаачлах. Хоёрдугарт нь ус төрчлөлтийн үе гэж байгаа. Дараа нь түн толбоотой хөрөнгө оруулалт тэгээд бүтээн байгуулах гэдэг үе шат байгаа даа. Манайх төр ус төрчлөлтөөр нэлээд хугацаа авчлаа л да. Тэгээд энэ ус төрчлөлт нь бол зөвхөн манай дотоодын асуудал биш хоёр хөштэй холбоотой нэг геополитик нөхцөл байдал байгаа гэдэг нь бас нэг талаар үнэн. А саяын тэр батлагдж байгаа асуудал бол харьцангуй доктортой байх нөхцөл бол бий гэж харж байгаа. Ягаад гэхээр мөн энэ жил багтаж хоёр хөршийнхөө ерөнхийлөгчтэй бид нар бас гурван талт хэлцээр байгуулчлаа тий. Тэгэхээр энэ дөр нэлийн доктортой байна гэдэг бол манай өөрийн одоо улс орны эрхшигтэй нэлийн холбоотой учраас бас доктортой байхаас өөр арга байхгүй гэж харж байна. За сүүлийн асуултыг асууя. Одоо шинжлэх ухааны газар гараад 2 жил ажиллажлаа. Та юу шинжлэх ухааны газар ямар дүн тавих вэ? Таруу дүн тавина. За учирна. Эдийн засгийн нөхцөлөлд бол үнэхээр хас холонстой нэм мэдээж гадаад үрсэн зүйлүүд байгаа. Тэгтээ мэдээж энд засгийн газар өөрөөх менежментийн асуудал гэсэн байгаа. Түн толботой хариуцлага тооцох, хариуцлага тайлагнах тэр асуудлууд үнэхээр учир дутагдaltaа байгаа. Энд дөр бол улс төрч бот улс төр судлаачд төвчсөн уусаа нэгэн сөрөг хандлагууд гарч ирлээд байгаа шүү дээ. Тийм учраас бис мэн санал байна. Дундаас доошоо дүн тавина л гэж хэлэв. За баярлалаа. Цаг зав гарган манай студиэд ирж ярилцсан танд маш их баярлалаа. Ажилтнаа амжилт хүсье.